цагаа манай хөтөлбөр. Тэр үдшилтэй хөтөлбөр зочны цагаа үргэлжилж байна. За анхаарлаа хандуулж хамтдаа үзэгч таа бүхэнд баярлалаа. Хөтөлбөр зочны ярилцлагын цагаар үргэлжилж байна. За өнөөдөр бид студидтэй нийслэлийн агаар хүчний бохирлыг асуудал хариуцсан төслүүдийн удирдагч Төмөр Төмөг Урсын урилга үйлдвэрийн хэрэгслүүд төрөлцөөр танд баярлалаа. За баярлалаа. Танд бас баярлалаа. За тэгэхээр Монгол улсын айн нууцыг нийт газар нутгийн 8.6% хүрэх зорилтыг засгийн газрын үйл ажиллагааны төлөвлөгөөнд тусгасан. За ойжуултын ажлыг эрчимжүүлэхийн тулд нийслэл болоод орон нутагт одоо шат дараатаар мод тарих ажлыг эрчимжүүлэх шаардлагатай байна гэдэг мэдээлэл бол байгаль ажилчдын амнаас гэсэн. Тэгээ үүнтэй холбоотуулаад бол маргааш бүх нийтээрээ бол мод тарина. Гэр хорооллын 5,000 айлх шаандаа мод тарих ажлыг бол эхлүүлэх гэж байна шүү дээ. Тэгэхээр яг энэ ажил яг хизээнээс эхлэх вэ те? Энэ лах мэдээлэл таас эхлэх үү? За тийм бид нэр юуны өмнө байгаль орчин аялал жуулчлалын сайтын санаачлагаар өрх бүр хашаандаа мод тарэ гэдэг аян эхэлж байгаа. Тэр аяны бэлтгэл ажлуудыг бид нэр хэсэг хугацаанд хангасан. Тэ одоо бол яг ажил 100% хангагдаад маргаашнаас эхлээд нийслэлийн 100 хорооны одоо 5,000 өрхөд одоо 30,000 мод тарьц суулгацыг бид нэр тарьж эхлэх гэж байна. 14 төрлийн мод тарьц суулгацуудыг тарина. А урд нь бол бид нэр мод тариачаа гэж уриалдаг байснаас одоо ингэж яг үндсэндээ мод тарьц суулгац дээрээс нь манай нийслэлийн зүгээс бордоо бууц одоо бүх зүйлээр нь ингэж хангаж байгаа. Үндсэндээ бол иргэд одоо айл өрхүүд маань сонгогдсон айл өрхүүд одоо нүхээ ухаад мод тарих нүхээ ухаад бүх юм билээ ингээд зөвхөн услагаа хариуцаад арчилгаа хариуцаад явна гэж ингэж ойлгож болно. 5,000 айл хашаанда мод тарих гэж байна. Тэгэхээр энэ айлуудыг ер нь яаж сонгох юм бэ те? Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол одоо тэр тухайн айлуудад үнгүй ингээд мод өгөхгүй дээ шүү дээ. Тэгэхээр яг энэ сонголтыг одоо ер нь яаж хийсэх юм бол? За ер нь бол ингэтийн байна. Урд нь яг түр хэлсэнчлээ. Ерөөсөй тариачаа тариачаа л гээл хүмүүс уриалаад байдаг. Тэгээд хүмүүс яаж тарихаа мэддэггүй. Тухайлбал би ч гэсэн одоо лагрынхаа хашаан дээр яаж мод тарья гэдэг ингээд боддог. Тэгээд модны тухай ойлголт ерөөсөө манайд маш муу. Хэвэл мэдээлэлээр мод тарих маш гой гой нэвтрүүлгүүд мод тарья энэ гэдээ явдсан шиг байл. Бид нар тэр болго урд нь бол анзаарч үзддэггүй юм уу? Эсвэл бол тийм баг явдсан юм уу? Ийм байсан юм байна. Тэгээд иргэд бол ухраа олдгүй байсан байна. Тэгээд төр засгаас боломж олоход бол сая сүүлийн 14 хоног бол маш олон мянган иргэд татчих. Тэгээд сонгогдсон тойргийн одоо миний бий бол яг 100% гэр хорооллын тойргоос сонгогдсон нийслэлийн төлөөлөгчөөд маш олон хүмүүс ингээд зогсолтгүй залгаад л ирж уулзаал энэ коронавигийн үеэр ч одоо ирээ уулзъя одоо тарьц суулгах цаг бид нар хашаа орноо төгчүүлмаар байна гэдэг ийм сэтгэл нэгдүгээрт байна. Тэгэхээр бол бид нар боломж олгоод өгөх юм бол цаашлаад энэ 5,000 өрх бол 50,000 болоод 100,000 үнэхээр бүгд гэр хорооллоо 220,000 өрхөөр мод тарих боломжтой байна гэж ингэж нэгдүгээрт бол харсан. Хоёрдугаарт нь бид нар сонголтыг яг мөнгө миний төрөний хэлсэнчлэн хамгийн итгэвтэй хүмүүсийг харж утсан. Хоёрдугаарт нь хот өгсөндөө ойрхон байх шаардлагатай. За гуравдугаарт нь бол яалтч амжиргааны төвшинг бас харах шаардлагатай байх. Тэгэхээр энийг бол нийгмийн бодлогын газрын одоо тэр дүүргийн хороодын нийгмийн ажилтнуудын судалгаа хэсгийн ахлагч нарын судалгаан дээр үндэслэж гаргасан гэж ингэж болно. А 5,000 хүмүүсийн ард үлдсэн хүмүүс гомдолтой байхын дамжиггүй энэ бол байдаг асуудал. Тэгэхээр энэ 5,000 сонгогдсон нөхдүүд маань бол туйлын хариуцлагатай энэ модыг тарих хэрэгтэй байна. Тэгэхээр дараагийн хүмүүсийнхээ боломжийг хаачлахгүй. Тэгэхээр энэ жил энэ төсөл амжилттай хэрэгжиж явчих юм бол дараа жил бид нэр яаманд засгийн газарт нийслэл өөрийн хөрөнгө нөөц бололцоогоороо дамжуулаад илүү олон 100,000-д олон мянган айлд боломж олох боломж байна л гэсэн үг. Тэгэхээр иргэд бол үнэхээр итгэвтэй байсан тэр дундаас мэдээж хамгийн итгэвтэй хот өгсөндө ойрхон байнгын услалгаа. Мод бол ерөөсөй байнгын услалгаа юм байна. Тэгээд амттай зүйл учраас амттан тийжэж байгаатай гэтэл хүүхд төсөгж байгаатай яг атлах. Одоо байнга усалж, хооллож, ундалж ижил, харагдж ижил энэ одоо хайрлж хамгаалж ижилэн өнтө ургамал өсөж байгаа ш тайг түнтэй адилах учраас энэ бол хамгийн чухал үзүүлэлт байсан гэж ингэж ойлгож байна. Аа нэг айд жишээ нь хичнээн мод тарь гэж өгөх юм бэ тий? Ер нь 14 төрлийн ургацуудыг бид нэр 30,000 гаргасан. Тэгээ нэг айд бол 4-5 төрлийн одоо тарьц суулгах цуутыг өгнө. 4-5 төрөл. Тэр нь бол харилцан адилгүй байх. За одоо иргэд ингээд маргаашнаас эхлээд заавар зөвлөгөө өгөөд одоо ингээд тариад эхлэх юм байна. Иргэд нөгөө модондоо хяналт тавих. Энэ айл үнэхээр энэ модыг тариад ургуулж байна уу гэдгийг хин хаанаас яаж хэлэх юм. За ингээд за манай нийслэл бол өөрөө их тийм тодорхой хяналтын бүтцэд байгуулах.
Жишээлбэл яагаад байгаль орчны яам манай нийслэлтэй хамтарч байгаа гэхээр байгаль орчны яам дангаараа энэ аяныг эхлүүлээд дангаараа явах юм бол нэг үгээрээ бид нэр одоо төрийн байгууллагууд хамтарч чадахгүй бол байгаль орчны яамд хяналтын статус байхгүй. Бодлогын газар. А манай нийслэл бол өөрөө дүүрэг, хороод тийм ээ. Тэгээд дээрэс нь хэсгийн ахлагч нар. Хэсгийн ахлагч нар гэдэг хүмүүс бол айл болгонтой амьдрал болгоны айл болгоны хаалга төгсч байгаа хүмүүс. Нэг хэсгийн ахлагч дунджаар 100-аас 200 айлыг хариуцдаг. Үндсэндээ 7 хоног гэхэд бол тэр айлуудаар айл хэдийн орцсон байждаг. Тэгээд хорондоо мэдээлэл өгчдэг. За тэр айлын үн ингэдэг байх, тэр нь болохгүй байна. Энэ айлд хүчирхийлэл үүлдэгдчихэж тийм ээ. Ерөөсөө үндсэндээ тэр айлыг судалж байгаа, харж байгаа хүмүүс бол манай хэсгийн ахлагч нар. Энэ дүүрэг хороодод хамгийн эрэгтэй хүмүүс бол хэсгийн ахлагч нар. Тийм учраас хэсгийн ахлагч бол эдгээр хайлуудыг ингээ тойроод л хянаа авчна. Тэртээ тэргүй илүү ажил болохгүй. Хүссэн хүсээгүй мод тарьсан ч тариагүй ч эднэр айлуудаараа тогтмол байнга ороо явчихдаг. Тийм учраас хэсгийн ахлагч нар хороод нийгмийн ажилчид дээрээс нь дүүрэг. За ингээд эднэр нь цангидаг тат нийслэл дээрээ мэдээ олж ирээд бид нар үнийг байгаль орчин аялж болчлын яманда өгөөд явна л гэж ингэж болно. За мод тардаг айлууд бол зөндөө байгаа нэг хашаага үнэхээр гой тогчлуулаад цэвэр агаарт амьдрахыг хүсдэг олон хүмүүс байна. Тэгтэл яг ийм хүмүүст дэмжлэг ингээд үзүүлж болдгүй юм уу те? Үнэхээр хашаага тогчлуулаад ногоон байгууламжийг одоо хашаанда бүрдүүлсэн ийм хүмүүст зориулсан ямар нэгэн дэмжлэг өшөөрөг байж болдгүй юм уу? Эсвэл энэ ингээд мод үнэхээр тарж байгаа хүмүүс тэр юугаа үгж болдгүй юм уу гэдэг чим ийм шүмжлүүд асан. Тий. Яг одоо нэгэн тарж байгаа хүмүүс бол бидний өнөөдрийн хийж байгаа ажил бол тедэр чичгэ санагдна яг үүнд. Өчигдөр та бүхэн суралцсан байсан тэр борхоо гэдэг багшинд очсон байсан. Тэд нар интерт бол өнөөдөр бидний өгч байгаа тэр суулгацуд бол маш жижигхэн санагдаж ш. Тэд нар бол бүр ингээд олон жил модоо арчлаад, ургуулад яг өөрийн үр өгчгээ тэр модоо арчилсан. Тэрнээсээ үр жимсийг авцсан. Жимс жимсэхний юм моднууд тарьцсан, тийм ээ. Тэд нарт бол өнөөдөр энэ асуудал бол айгүй жижигхэн сонсогдож байгаа. Яг мэрэгжлийн хүмүүс үзэж байгаа бол за энэ нөхөр бол маш жижигхэн юм ярьж байгаа гэж бодогдохоор. Гэхдээ ихэнх 90% нь баг 90-аас илүү 95% нь модны тухай ойлголт муу, дээрэс нь тарих сонирхол хүсэл эрмэлзэлтэй байгаа л гэж ингэж ойлгож байна. Энэ 50,000 айлд өгөх одоо энэ модны өртөөг тэгээд төсөв ер нь хаанаас гарч байгаа вэ? Байгаль орчны яам төслүүд тодорхой одоо тэр хар шороо, бууз бордоо нийслээс гээд ингээд бүгд л одоо төр засгийн байгууллагуудын дэмжлэг гадны орны туслам одоо төсөл хөтөлбөрүүдийн туслам дэмжлэгтэйгээр явж гинэ л гэж ингэж ойлгож байна. Иргэд бол ямар ч хөтөлбөргүй шүү дээ. Дүүрэг одоо нийслэлс чинь дүүргүүд рүү хуваарлаж байгаа төсөв юм. Бүгд нь хуваарлаж байгаа тийм. Одоо дүүрэг болгон мод тарьц суулгах цаа авцсан байгаа. Хар шороо бордоо бууц авцсан байгаа. Тэгэд нэрийг бол хороод руугаа ингээд системээрээ тараацсан байж байгаа. Жишээл нэг хорон дээр 200 өрх бол тэр хороонд нь 200 өрхийн яг хэмжээ хэмжээгээр өгчихсэн байж байгаа. За 200 өрхийн одоо тэр хэмжээ хэмжээгээр өгсөн тарьц суулгац модыг хэсгийн ахлагч нар аваачаад ингээд маш одоо жижигхэн асуудал тэр бол зохион байгуулалтын хөтөл манай нийслэлд. Өдөр тутмын л ажил. Хот өөрөө том айл учраас энэ зэргийн зохион байгуулалт дээр бол ямар ч асуудал. Сая вакцин жуулт дээр харлаа шүү дээ. Үнэхээр нийслэлийн одоо нуруунд дээр хамаг ачаа явж байгаа. Мэдээж нь засгийн газар яамдууд эдрийг өгч байхгүй болохгүй шүү. Зүгээр хэрэгжүүлдэг жижиг одоо гүйцэтгэгч газар нь бол нийслэл хот юм байна. Яаж ч яах аргагүй н ажихын бүх ажлуудыг бол нийслэл дүүргүүд хийд юм байна гэдэг зүгээр ажил авсан залууны хувьд бол ойлгоч. За бүх нийтээрээ мод тарих өдөр гэд энэ бол их гоё байна тий. Бүгдээрээ мод тарья гэж энэ 11 жил бид мод тарьлаа. Үүнээс хичнээн модыг тариад хичнээн нь ургуулсан бэ гэдэг юм асуулт одоо гарч ирж байна. Яг ингээд 11 жил гээд бодохоор гэр хорол руу ингээд харахад өгн ногоон болсон байна юм шиг санагдаж байна. Гэтэл одоо яагаад ингэ ногоон биш байгаад байна юм? Тий. 11 жил бол бид нар уриалсан л бохоггүй. Тарья гэж одоо хий ослоодсон л барьсан л гэж би бол ингэж ойлгосон. Үнэхээр боломжийг нь олгоогүй. Одоо ингээд үүнээс хойш яг 10 жилийн дараа энэ сондол дээр хэн нэгэн суугаад за үнэхээр гэр орол тэдэн хувь тангад үнэхээр ногоон болсон гэдээ яриа суучих болов. Боломжийн олгоогүй гэдгийг та тодруул. Яагаад болом бид нэр одоо иргэд одоо ч хүртэл ойлголтгүй шүү дээ. За мод тарьцуулахыг хаанаас авахыг иргэд мэдэхгүй байна. Модыг яаж арчиж ургуулахыг мэдэхгүй байна. Бордоо гэж ямар зүйл байдгийг ч мэдэхгүй шүү дээ.
Энэ бол бодит түүн ихэнх шүү. Би одоо мэрэгчлийн хүмүүс бол би өөрөө мэрэгчлийн биш юм учраас одоо мэрэгчлийн хүмүүс намайг үзвэл шоолж байгаа. Энэ бол тодорхой. Гэхдээ ихэнх хүмүүс тийм байгаа учраас тэгэхээр бид нар анх удаага боломжийг илүү сайн олгоод байна л гэж байгаа. Үндэсний мод тарих өдрийг зарлаг 2010 онд гарсан тийм. Таны хэлээр 11 жил ингэ болж байгаа. Тэгээд жил болгоо яад вэ гэхээр одоо шүүмжилж байгаа юм биш. Бүх хүн л ингэдэг. Зөвхөн дарга нар биш. Жирийн албан агш нар одоо бид нар ч гэл хүртэл очиол тийм. Цэцэрлэгт хүрээлэн дээр очиол заамад тарилаа шугаал зурга ахуулаад хажуудаа хүр зорцсон тийм. Тэгэл тэр өдөр зүгээр л нэг фейсбુક дээр яваал өнгөрдөг байхгүй. Тэгээд жил мартчихна. Арчилгаа авцлагааг нь яаж хийдгийг бид нар мэдэхгүй. Тодорхой нөгөө мөнгөний төлөх юм бол тухайн байгууллагаас тэр арчилгаа услагааг нь нэж модын ургуулж байгаа шин. Хүмүүс мод тарихыг нэг удаа тариад орхидаг ажиллал гэж бодотдох. Энэ бол үнэхээр өөр ойлголт юм байна лээ. Жог модны тухай судалж үзэж гээ, ном сонин уншиж гээ, ганц нэг мэрэгчлэлт найс төгтөөсөө ус зөвлөгөө энэ төр авч гээ. Тэгэхээр одоо хий хоосон яг үндэсний мод тарих өдрөө маргааш болвол ингээд бүгд л мод тарина. Харин манайх ч зохион байгуулалтгүй байсан биш. Одоо хүмүүс ч хүн болгол би тэнд мод сарлаар найзуудаа нээж тэгж мод сарлаа гэж ярьдаг шүү дээ. Гэтэл эргээ нөгөө модыг усалж байна уу, арчилж байна тий, үнэхээр ургаж байна гэдэг дээр хянс тавихын бас таарахын баг шиг байна. Тэгэхээр нэг чиптэй болгоно гэж бас нэг яриад байсан да. Надад бол нэг ийм санаа манай залуучууд яриад байгаа. Багалчны газрын залуучууд. Одоо юу яая? Нэг аппликейшн ингээд бүтээгээд байгаа юм байна. За. Тэгээд тийм дээр ингээд газруудын ингээд заачт юм байна. Одоо за энэ хэсэгт одоо ингээд маш боломжтой. Тэгээд үн ханшуудын заачих юм байна. Тэгээд эргэн одоо би жишээлбэл үнэхээр мод термаар санагдвал өөрөө очиж чадахгүй байвал тэнд хандаад за одоо би тэр байна а бүртгүүлээд за нөгөө шилжүүлнэ. За нөгөө хийдэг гүйцэтгэдэг компаниуд нь авчираад нөгөө модын яг сайхан суулгаад эргээд тогтмол мэдээл. Тэгээд сар болгоом мод арчилгааны нөгөө услахааны мөнгөөгөөрөө мод чи ингээ ургаж яшгүй гэж мэдээлэл нь буцаад очино. Тэгээд одоо энийг орчин үеийн технологи руу шилжүүлэхээс өөр аргагүй. Мод тарих сэтгэл хүн болгонд үнэхээр их байна. Энийг бид нэр үнэхээр яг таны хэлж байгаа зөв менежмент зохион байгуулалт хийж үнэхээр чадахгүй. Тэгэхээр бүх хүнд хүр зөгөөд байхгүй. Бүх хүн хүр зураад газар ухаад мод төр чадахгүй бид нар ойлгоцсон шүү дээ. Яг түрүүний хэлээр 11 жил болсон. Тэгэхээр одоо шинэ технологиор чаддаг хүмүүс нь чаддаг юм аа гэх шиг сайхан байхгүй шүү дээ. Үндсэндээ мод төр хүсэл байгаа хүнд мод төр чадахгүй байгаа боломж л их байгаа байхгүй. Тэгэхээр энийг мод тарьдаг газруудтай хамтруулаад бид нар нэгдсэн платформд оруулах юм бол боломжууд их гарах юм байна л гэж. Зөв ийм миний хувьд санаа байх. Одоо бол модыг үнэлгэжүүлж байгаа шүү дээ. Одоо эдгээр модтыг энэ 30 мянган модыг энэ 50 мянган өрх юм модыг. Яванда болвол зөв энэ бол миний санаа энэ хууль эрх зүйн орчинд өөрчлөлт оруулаад модыг үнэхээр сайн ургуулад тодорхой үйл хөдлөх хөрөнгөний гэрчлэгээ олгохдаг болмаар юм байна. Тодорхой үнэлэмжтэй болгоно л гэсэн юм. Одоо шин зарим айлын хашаа ингээд мод ургуулсан тий гоо жимс байгааны мод тарьсан хашаа бол нэс үнэлэмж өндөр байгаад байгаа шүү дээ. Тэр их аль бишний болгоно. Одоо жишээл банкнд гашаа байсан хүн барьцаалж байгаа шүү дээ. Машин дэргээ ч юм уу. Тэгэхэд нэг дүн гардаг шүү дээ. Яг түүнтэй адилхан ийм хэмжээний ийм модыг одоо тодорхой энэ төвшөнд үнэлтгэл гिचх юм бол хүмүүс одоо бүр хүсэл сонирхол бүр л ихсэн л дээ. Бүр урам зориг орно одоо мод төрдөг хүмүүс явд тол. Тэг эн чин бүтээл үр очтой өвлүүлэх тодорхой бараг байшин сав суулга хөрөнгө өвлүүлж байгаа юм шиг л харагдана л да. Тимс одоо зүйлрүүл алхах хэстэй байлээ л гэж зүгээр сүүлийн сар дөнгөж харж байгаа миний хувьд л бодож байгаа тийм хилтнүүдтэй уулзж байгаа тэдний санал бодлыг сонсож дэшээ төрийн өндөрлгүүд төрийн улсын хурл тийм ээ засгийн газар нийслэлийн өдөрлгүүдэд бол хандна л гэсэн бодолтой л да. Манайх өнөөдөр иргэний мэдээгээд нэвтрүүлгээр яг энэ талаар ярьсан л да. Магаш одоо бүх нийтийн мод тарих өдрөө мод тарих гэна гэд яг энэний дор яг нэг иргэдийн зүгээс уцаар манад холбогдож эхэлж байгаа юм дээр энэ 50,000 гэд айл гэдэг чинь яг тийм зөв сонголт муу юм уу? Одоо хэсгийн ахлагч бол жишээ нэг хүнсний толон гэдэг ч юм одоо бусад зүйлдер танил талаа хараад хүчдэг шүү дээ. Гэтэл иргэн би мод тармаар байна шүү дээ. Гэтэл одоо энэ танил талаа хараад ч юм уу мод ингээд тарих юм нэгэд хамрагдцсан биш үгээд нэг юм хардлага бас явагдав. Тий. Ер нь ямар ч юм л тийм дандаа тийм хоёр талтай байждаг. Тэгээ энийг бол ер нь бол төрийн ажил хийж байгаа хүмүүс, улс төрийн ажил хийж байгаа хүмүүс би нэг л зүйлийг ойлгож. Ер нь хин амнаас айж өрөөсө болохгүй юм. Тэгээ энэ бол амдрал дээр байдгаал асуудал өөр ямар ч арга байхгүй. А гэхдээ 100,000 өрхөд зөв хөрж байгаа гэдэг яг үнэндээ миний би сайн мэдэхгүй байна. Гэхдээ би дүүрэг нийслэлийн дүүрэг хороод тэр шудрах хүмүүс одоо төрийн албан агш нарт одоо итгэхээс өөр аргагүй.
Үнэхээр дундуур ганц нэг тийм бүтлэн готгож байгаа хүмүүс байхыг үүсэхгүй. Хэрэв одоо тэр нь нотлогдоод үнэхээр үнэл байдгийн бол тэгэл тодорхой хариуцлага ярина шүү дээ. Дээрэс нь энэ 50,000 мод үнэхээр урахгүй байх юм бол яг таны хэлээд байгаа төрөүний манай иргэдийн хэлээд байгаагийн зөв. Ямар хүнд энэ мод урах одоо модыг тарих боломжийг олох вэ гэдэг чиглэлийг би бол дүүргүүдийн дарга нартай хурлыгтэй нэг лс хамгийн гол нь хүсэл эрмэлзэлтэй хүн дөгөрөө. Тэгээ мод тарих чин хүсэлтэй. Үнэхээр тарьмаар санагдаад хашаа ороогоо гоё болгомоор санагдаж байгаа тийм хүн дөгөрөө. За тэр хүн л үнэхээр чаднаа. Худаг ус ойрхон байх шаардлагатай гэсэн. Үнэхээр худаг уснаас холж гисэн сэтгэл байвал зөөгөө тэрийг усалдаг тийм хүн дөгөрөө. Та нар хүн болгонтай сайн тулч харьцаарай. Хүн болгоныг сайн сонсхийг хичээгээрэй л гэдэг хөс. А үнэхээр одоо боломжтой байдаг бол 50,000 хүнтэй уулзч чаддаг бол 50,000 хүнтэй уулзаал өгөхөл одоо бидэнд хүсэл байна. Гэхдээ тийм боломж хуцаа бидэрт байсангүй. Түрүү би яг танаас асуусан л да одоо шинэ нэг гэртээ ингээл машаанда мод тарьж байгаад тодорхой хэмжээний урамшуул өгөх гэдэг ч юм уу. Тиймэрхүү зохицуултууд ер нь байж болохгүй юу? Харин ер нь яг түрүүний миний хэлээд байгаа асуудал байна. Яг тодорхой хуулийн л зохицуулт юм л. Энэ бол том бодлогын асуудал. А бид нар бол зөвхөн гүйцэтгэгч нар. Бид нар одоо сайн ажлыг одоо зохион байгуулж байгаа менежерүүд бид нар том дарга нар ерөөсөө биш. Тэгээ хүмүүс намайг бол тэгээд байдаг аахгүй та нар ч одоо амар том дарга нар гэнийг шийдэх, тэрийг шийдэх түггүй ерөөсөө тийм байхгүй шин. Бид нар чин дээрээ засаг захиргаа хүч 40-ны дарга нартай. Бид нар энэ орлогч гэж үг чи одоо ерөөсөө тэгэл зохион байгуул менежер хий те байхгүй үед нь орол эсвэл дотоод юмны нөхөж авчирч ир гүү ийшээ хүн амтантай уулз гэдэг л юм л ажил шүүд. Ус төр ажил гэсэн үг. За гэр хороололд хашаанда мод тарих юм аяныг хэлүүлж байна. Нөгөө талдаа аж ахуйн дуг нь ойр орчмондоо тавьдаг гэдэг байна. Тэгэхээр 50 метрийн орчмыг бол тогтчуулах хэрэгтэй, цэвэрлэж арчилж явах хэрэгтэй гэдэг. Аа нийслэж бод ихэнх хэсэг нь одоо ингээд одоо өндөр өндөр байшингууд болчиход ирсэн аж ахуйн үйлчлэлч байна. Тэгэхээр энэ аж ахуйн нэгдүүдийн хувьд гадна ядаж мод тарих гэдэг ч юм уу ногоон байгууламжийг нэмэгдүүлэх тал дээр бас яг ямар ажлууд юм хийгдэж байгаа. За яг үн. За наадхи чинь бол би бол энэ жил бас ингэж тоосчлалтай холбоотой асуудал байна. Миний хүн агаар орчин. Ингээд нэг агаар орчны бохирдлыг хариуцдаг гэхээр нутаг байхгүй болсон ингэж ажилгүй болсон уу гэж асуугаад байгаа юм. Чи айгүй том ойлголт юм бил. Энэ орчны бохирдл гэдэг чи ерөөсөө энэ дотоод орчны бохирдл энэ төр гэдэг чи үртэл тусдаа онл байлаа шүү. Тэгээ одоо энэ тоосчлал чинь бол цэвэр өөр орчны бохирдл. Тэгээ энэ газрын тухай хуулийн дээр байдгийг. Газрын одоо гэрээн дээр байж хат газар дүгнэх гэрээ гэж одоо иргэн аж ахуйн нэгчтэй жил болгон газар газрын албаны нэгтүүд газраа дүгнэ. За энэний 4-ний 1 дээр бол за нөхөр минь чи ойр орчмынхоо 50 ойр орчмынхоо 50 м квадратыг арчлан хамгаалаа шүү л гэж байгаа хөөхгүй. Нийтийн одоо ойр орчмын гэсэн одоо нэг бай эрстраны уртлын ойр орчмын 50 м бол энэ эрстра ингээл хамгаална. Тэгэхгүй манайхын үндсэндээ энэ амин нуул тоостой орхоор тоторхоо ширээ сандал бүх юма гоёод л байдаг. Гаднаа ингээл нэг салхилахаар тэр хаваар нэг тоос шороогч гэсэн юм уус. Тэр энэ үүрэг шүү дээ. А энийг засаг даргын захимд гаргасан. Аха. Би засаг даргад санал тавиад. Тэгээ энэ ойр орчмын 50 м-ыг одоо тохицуулах энэ үүрэг тавьчихоо. Би энэ ажлын хэсгийг ахлаа. За. Тэгээ энэ захимж гарсан. Одоо ингээд бид нэ мод тарих хаянд дусаад энэ захимжийг хэрэгжүүлнэ. Энэ хэрэгждэггүй. Яруусо хэрэгждэггүй. Яг уу иргэд компаниуд бол өнөөдөр коронавирус гээд эдийн засгийн ажил байдал хүнд байгааг ойлгож байгаа. Гэхдээ нэх их мөнгө үнэхээр гарахгүй үйл ажиллагаа явуулж байгаа газрууд. Яг үнэндээ түрүүний миний ярьдаг сэтгэл л гарна. Тэгээ ойр орчмоо 50 м гоё тохижуулсан газруудыг нийслэлээс дэмжинэ. Нийслэл үнэхээр тэр доогоор нь хүн суртал, бичиг баримт олоход нь хэцүү, дарга зэрэг нар нь уулздгүй, зөвшөөрөл авах гээд зөвшөөрлөө сунгах гээд очихор нь хэд хоногор хүлээлэгдэг гарын үсэг одоо зурдгүй тийм ээ. Ийм асуудал байх юм бол бид нар өөрсдөө энэ дээр дэмжлэг хүсвэл сайн дурынх байна гэж ойлгохгүй эсвэл одоо алах үүрэг шүү дээ. Үүрэгжүүлж. Гэтэ энийг одоо алавжуулаад жишээлбэл бид нар торгож чадахгүй байна. Үндсэндээ бол газрын цуцлаж бас болно ш. Болохгүй бол тэр орчмын газрыг бид нар өөрсдөө авъя гэж байгаа. Нийслэл өөрсдөө авъя. Өөрсдөө тохижуулъя. Аа байгууллагууд юу гэж хараад байна вэ гэхээр үндсэндээ энэ төрийн нөхдүүд өөрсдөө тохижуулах ёстой л гэж харчаад байгаа. Уг нь үгүй шүү дээ. Гадны орнуудаар бид нар зөндөөл явж үтсэн. Гэхдээ л нуурт хурдгаа угаагаад зүлгчүүлээл те. Манай Монгол шиг юм нэг төмөр төмөр хашаатай
ресторан, сав байгууллага компаниуд байхгүй шүү. Үнэхээр тэр төрийн засгийн хамгаалалттай элчин сайдын яамнууд нь л тийм хааллахтай байт юм уу. Босд уу дүр нь энэ хашаа хайсны хэрэг байхгүй. Тэр ногоон байгууламжаараа л хийцэн байдаг үстэ тий. Гой модоо ургуулаа, тэрийгэ тэгшлээ, тэрийгэ ингээд одоо хяналт бол хашаа байшин, хашаа төмөр том тэр шоронгийн хашаа хашаа биш шүү. Камер юм хөгччихөд байгаа тий. Бүгд харуул хамгаалалттай. Тэгэхээр тэр тал руу нөрөх хэрэгтэй. Үлгэр жишээч байгууллагуудыг шалгаруулна, амуу байгууллагуудыг зарлана, амуу байгууллагууд тодорхой шаардлага гарах юм бол одоо хариуцлага тооцвол тооцно. Гэхдээ торгож одоо хүнд хэцүү биш. Тэд нар ямар нэгэн байдлаар хариуцлага байгаа төрхөө л энэ. Манайх одоо нийслэл жишээ нэг газар мод тариад байгаа юм нөгөө талд нь ингээд нөгөө тарьсан модоо ингээд буулгаж унгаагаад байна гэж ярьдаг тийм ээ. Тэгээ нэг талд нь юм гээддэг нөгөө талд нь тариад. Гэтэл бид нар ер нь мод тарина гэхээр уулнаас ингээд мод уулгаж яриад байдаг юм аа. За жил болгоо ингээд одоо мод тарих гэж төсөн мөнгө суулгаад нэг настай ургамлууд ингээд хотын дүүр тарих нөгөөдх нь урахгүй гэж бас яриад. Ингээд жил болгоо төсөвт өгөн байгаадах нь жоо олон жилийн настай мод тарьчих болдгоо юм уу гээл. Ерөөс энэ юу юм бэ лээ дээ. Мод бол төрийн яриад гарчлага. Одоо ингээд манайд ийм байна. 129.4 га ногоон байгууламж байгаа. Улаанбаатарын хэмжээнд 129 га маш их гэсэн. Энэ 129 гагийн 44 компани арчилгааг хариуцчих واخхой. Тэгээ энийг шалгаж үзье гэж бодлоо. Тэгээ яг үнэхээр 44 газар 129 гаг үнэхээр одоо сайн арчилж хамгаалж байна уу гэдгийг бол бүр нэгтэлж үзэх ёстой л гэж би зөвөр хөвдөд гэж бодож байгаа. Энэ жил 38.7 га зүлэгжүүлнэ гэдэг хотын дарга амлалцсан. Зүлэгжүүлэх одоо ингээд төсөв мөнгөө суугаад ингээд явж байна. Мэргэжлийн байгууллагатай хамтран явж байна. Тэгэхээр энэ 38.7 га ирэх жил ахаад л нөгөө 44 компани 50 компани болно шүү дээ, тийм ээ. Ингээд л арчилгааг нь хариуцаал явна. Арчилгааг хөө хөмж мэргэжлийн байгууллага. Тэгэхээр эднэртээ илүү яг яаж та нар арчилт юм бэ? Энэгээр бүр хэвлэлийн тусгай сурвалжлага бэлдээд та нар хэдэн дүн авдээ. Тэрний хариуд яаж арчилт юм? Яг энэний араас явах систем бил. Бид нар бол энэ ногоон байгууламжийн нэг гэгээлэг юм учраас тэгэл ингэсгээл хайчдаг. Улирлын чанартай учраас ингээд тоодохгүй. Гэхдээ энийг одоо хүмүүсийн сонорч явах үргээд ойлгуулад сайн ярьж хөөрөөд чадлаараа. Тэгээд хүмүүсийн анхаарлын төвд хүргэнэ л гэсэн бодолтой байна. За таны хувьд бас нийслэлийн агаар орчны бүхэл асуудал хариуцсан төслүүд өдөрч байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар бол мэдээж ногоон байгууламжийг нэмэгдүүлснээр тодорхой хэмжээнд бас агаарын бохирдлыг бууруулна гэж хэлээд байгаа. Таавал ажиллаад одоо бараг 4-5 сар болчихлоо шүү дээ, тийм ээ. Тийм, 5 сар болчихлоо. Бид нар одоо коронавирустэй тэмцээд яг агарын бохирдлаас яг төдийл ярьсангүй. За, одоо нэг 3-4 сарын дараа л буцаал нөгөө агарын бохирдлоо ярьж эхлэх гэж байна. Ер нь одоо энэ өвлийн бэлтгэл ер нь шин одооноос үн яригдэж эхэлсэн. Нөгөө одоо ерөөсөө хийж идэв. Өвлийн бэлтгэлээ. Тэгээд одоо төшөө үйлдвэрлэж гээд бид нар одоо агуулгах сав одоо хайж эхэлж гээд агуулгуудаа түрээслэн тэгээд нөгөө төшөө чинь чихт амьдор тавьчих юм бол бид нар урд нь алдаж үтсэ. Жил гарынгийн өмнө би тэр үед бол өөр ажил хийдэг байсан ч гэсэн холбоотой ажилд байсан тавталгын төс компанитай. Тэгээд нөгөөдхөн доороосоо ингээд чиг аваад зөндөө алдаа төгтөл гарч ирсэн. Энэ жил бол бид нар хайрцангуу одоо нагуулах савын нийслэлээс хариуцсан, нийт тээврийн хариуцсан, борлуулагчдын урамшуул хариуцсан гэдэг. Юу нэг агарын бохирдлолтой тавталгын төс компани бас нэлийн гол гол юмнуудыг манай нийслэлээр би даач хариуцсан. Тэгэхээр одоо бид нар бол төлшөө үйлдвэрлэж гээд агуулгах савандаа нөөцлж эхэлж гээд төвөл бол гал алдахгүй тулд бид нар бол нөөц нэгдүгээрт хамгийн чухал. Хоёрдугаарт нь тавталгын төс компани сайжруулсан шахмал түвшний чанарын асуудал яригдана. Бид нар чанар дээр одоо өөр өөр туршилтуудыг хийж эхэлж байна. Гуравдугаарт нь энэ барьцалтуулагчгээ сайн хэвлэлэр хэсэг явлаа шүү дээ, тийм ээ. Хил орон хил нь хаачих юм. Барьцалтуулагч нь орж ирэхгүй хүмүүс гал алдчих гээд байдаг. Хүмүүс бол яг нөө цаад бодит амьдралыг мэдхгүй болохоор амархан л та. Цаанаа бол тэр хэдэн мянган хүн ч юм бол маш хүнд байдалтай байждаг. Тэгээд барьцалтуулагчийг бид нар дотооддоо үйлдвэрлэгээд үндэсний үйлдвэрлэгч компаниуд шалгаруулад нөгөөдөл нь мэрэгжлийн яналтын лабораториудад орно. Тэгэхээр нөө барьцалтуулагчийн шаардлага ангахгүй тэнцэхгүй. Ингээл проблемтэй асуудлууд айгүй. Гэхдээ энэ жил бол нэлээд хайтайхан зэгцэрнэ гэсэн бодолтой байгаа. Төрөө жил би ажиллаа аваад нэг зүйл хийсэн. За тэр нь бол юу байсан бэ гэхээр ингээд сонгуульд нэр дэвшээ явж яхад нэг асуудал байсан. За минийхөө одоо энэ уулын ороо дээр амьдардаг хүмүүс их манай Чингэлтэй төрх хойгоор амьдар. Одоо энэ цэг холоо. Тэр одоо нэг нүд турш аваад ингээд дээшээ таксигаар байна. Тэргээр төрнэ. Хөшин настай хүмүүс, хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс.
ганц бие хүмүүс, өргөтлөгөөс хүмүүс гэдэг хэцүү. Тэгэхээр энэ цэгүүдийг ойртуулж өгөөч. Тэгээ маш хүнд асуудал байсан юм. Бид нэр 486 цэгийг 689 цэг болсон. Үндсэндээ бид нэр 200 гаруй цэгийг энэ жил зөвхөн энэ жил нэмсэн. Өндөрлөг цэгүүдгээ дуулийн хорааг тэр хүн хүрч чаддгүй газар 67 цэгийг нэмсэн. Хотын дараагаас зөвшөөрөл авч хаад. Тэгээ энэ бол яг хин нэгэнд одоо үзэж харагдаж баригдахаас илүүтэй яг тэр бодит амьдралтай бол аюул том тус нэмэр болсон гэж үзэж байна. Төшин дээр бол яг энэ жил нэг шүүмжлэлтэй зүйл байсан нь найрлагандаа энэ асуудал байгаа юм шигтэй хүмүүсийн эрүүл мэндийн талаас гэдэг шүүмжлэл бас нэлээд гарсан шүү дээ. Тийм байхгүй. Жишээлбэл одоо төрүү жил болвол өнгөрсөн жил гэж ярих юм байна. Өнгөрсөн жил болвол хэдэн хүн угаартаж, хэдэн хүн хорвоог юм өгсөн үү, хэдэн хүний эрдэнэ түүний амнаас эрсдлээ тийм ээ. Энэ жилийн хувьд бол угаарын дуудлага 90-95 байхгүй болсон. Эрдэнэ түүний амнаас 95-6-аар буурсан. Тэгэхээр энэ бол төлөсний найрлаганд үнэхээр асуудал байхгүй. Бид нэр аливаа юм дадаж хэвч чаддгүй байна л гэсэн үг. Хэцүү. Нүүдэлчин соёлтой хүмүүс. Гэхдээ бид нар маш хурдан ойлгоцсон. Төрүүжлийнхаас одоо гэж ярих юм да одоо энэ чинь энэ жил гэдгээр ч одоо юу болчих юм те. Хамаагүй өөрчлөгдсөн гэсэн хүмүүс бол хэрэглээ сурцсан. Одоо бид нар хийрүү шилжих тухай яриад эхэлсэн. За өнөөдрийн төвшөнд бол энэ сайжруулсан төлш бол төгс хөвлөр мөн байна. Гэхдээ дараагийн удаа бид нар ингээл төлш түлээд яваадах юм уу сайжруулсан төлш. Хүмүүс шүмжилж ш. Үнэн хүмүүс бол шүмжлэх хэрэгтэй. Тэгэхээр бид нар за энэ хийрүү яаж орох юм бэ? Цахилгаан руу яаж орох юм бэ? Хий өөрөө маш эрсдэлтэй. Дэлхийн бүх орон ихэнх орон хийгээр одоо халааж дуулааж амьдралаас л гож хоол ундаа хийж явж байна. Тэгвэл бид нар хийг өөрөө дотооддоо үйлдвэрлэдэг 100% импортлж авдаг. Тэгэхээр одоо хийний өртгийг бид нар дийлэхгүй. Гэхдээ бид нар маш олон судалгаанууд хийж байгаа. Одоо шадар сайдаар ахлуулсан Сибирийн хүч 2 Орос хятадыг дайрах том хийн хоолын ажлууд хаагуур явах зураг төсөв нь ингээд хийгдэж байгаа. Тэгэхээр ер нь бол хий манад ойртцсон. Тэгэхээр бид нар иргэдээ бэлтжих хэрэгтэй. Бид нар туршилтаар дэд төв байгуулах 3 гудмыг хийгээр холбож үүсгэж гэж байна. Тэгэхээр энэ 3 гудам дээр ямар эрсдэл, ямар амжилт олдохлахыг би бас сайн мэдэхгүй байна. Ямар ч байсан сайн заавар зөвлөгөөг нь үзчихээ. Өгчөөд эргэжл 3 гудмыг турших санаатай байна. Энэ сайжруулсан төлс чинь нүүрстэйг адилхан утаа их гарах юм шүү гэдэг шүмжлийн энэ жил гарсан шүү дээ. Яг магадгүй нөгөө талд та таас түрүүлжсэн иргэд нөгөө нэг хөл хорионд гэртээ бас удаан хугацаанд байсан гэсэн. Уган засгийн газраас одоо агарын бүхлэг 50% бууруулна, цаашлаа 80% бууруулна гэдэг зорилтыг тавиад байгаа шүү дээ. Гэтэл энэ жил бол харахад одоо манай хувьд жишээ нь баруун талаар нэгдсэн байдаг байхгүй. Тэгэхээр тэндээс ингээд харахад хотын төв рүү ороод ирэхэд утаатаа л харагдаад байна. Тий, байсан байсан. Одоо тэрийг одоо утаагүй байсан гэж ярьж ирөөсөө болохгүй. Тэр ч хүн болгоо харж байгаа. Худлаа хариулын чи аюултай юм болно шүү. Хүн болгоо энд нь гудамд нь гарч ирэх хүн болгоо нүгээр амьсгалж байна. Тэгээ юу юм бэ? За энэ хөл хорионы үрчээс аюу хэцүү юм байна. Хөл хорионы үрч ингээд нэг л юм уриалж байгаа шүү. Зурагт радио телевизээр тий. Гэртэ бай, гэртэ бай, гэртэ бай, гэртэ бай гэж уриалдаг. Тэгээ хүн болгоо гэртэ байх урд нь бол өглөө гараад хүүхдүүдээ гэрчээ сургуульд нь өрөөж өгчөөд ажилдаа явчаал гэртэ очиход. Өдрийн цагаар галлагаа авахгүй. 80%. Сая бол 100% галлагаатай. Үндсэндээ 477 мянган тонн төлс 2 жилийн өмнө төрүүлжсэн бол төрүүжил одоо оны өмнө гэсэн. Оны өмнө бид нэр 780 орчим тон төлшийг төллөө. Тэр чинь бид нэг дахин төлш төлсөн. Тэгэхээр бол утааны асуудал яг тэгээ яг нэг баг жинтрээр хэмжээд үзэхээр ерөнхийдөө дүндээ дүнэл байсан. Уг нь энэ жил багасах байсан. Тэгээ боломж байсан. Одоо энэ жил хөл хорой байхгүй бол бид нэр илүү багасахын тулд ажиллана гэж бодож байгаа тийм. За баярлалаа. Би тэр яваас ярьцлах цаг өндөрлөж байна. За нийслэлийн агаар хүчний бохирдлын асуудал харагдсан. Төслүүдийн удирдагч Төмөр Төмөг бид урьж өнөөдөр студидтэй ажиллаа. Урилгын хүлээлт авчдад хүрэлцээр танд баярлалаа. За маш баярлалаа. Үзэгчдээ бид та бүхэнд зочны ярилцлагын цагаа хүргэлээ. Агаарлаа хандуулж хамт тайсан та бүхэнд баярлалаа. Үргэлжлүүлээд эгэллүүлзийн бусад хөтөлбөрүүдийг хүлээ авч үзээрэй. Тэгэхээр бид энэ зочны ярилцсан цагаар үргэлжлүүлж байна. Өнөөдөр ахаан замын жоотаа хүргэлж байна. Тэр үзэгчтэй хөтөлбөр зочны цагаар үргэлжлүүлж байна. Систем нь бүр давсагны үрөслийг дарж өвдөлт намдана.
Боро бүнжитэл бөөцөл систем. Трансфер фактор таны дархлааны оюун ухаан. Уламж гоо Монгол бүсгүй. Үргэлжийн залуу арсны нууц болон брэнд. Вопр хурдгуудас 77-77-30-30. Монголын медиа корпорациас зохион байгуулагдсан боловсрал медиа экспо 2021 эхлэв. Медиа экспо хүрээнд боловсралтын салбарын талаарх цогц мэдээллийг хэвлэл мэдээллийн олон сувгаар дамжуулан хүргэх болно. Цартахлын үед заал болон танхимаар зохион байгуулагдсан боловсралтын үзэгсэлэнд оролцох нь хэтэрхий эрсдэлтэй. Тиймээс мэрэгжлийн редакцийн бэлтгэсэн мэдээллийг хэвлэл мэдээллийн байгууллага болон онлайнаар авах нь цаг хэмнсэн эрсдэлгүй алхамд тооцогдож байна. Түүнчлэн өөрсдийн хөтөлбөр онцлог давуу талаас сурчлан таниулах зорилготой бүх шатны боловсролын байгууллагуудыг Боловсрол Медиа Экспо 2021-т хамтран ажиллахыг урьж байна. Вопр хурдгуудас 77-77-30-30. Уламж гоо Монгол бүсгүй. Үргэлжийн залуу арсны нууц болон брэнд. Трансфер фактор дархлааны IQ. Хэрхэн хийдэг вэ? Смотрите. Өнөөдрийн дугаараар как организовать Манагаргийн хамгийн хүйтэн цэгтээ олон улсын нисэх онгоцны буудлын ажлыг яаж зохион байгуулдаг вэ? Как обыкновенный грязь. Энгийн шавха яаж сэтгүүлийн гэлгэр хуудас болдог вэ? Мон уралдааны машиныг нэгч тусал бензин шатаалгүй яаж 6 секундын дотор 95 км цаг хүртэл хурдлуулах вэ? Энэ тухай бид үүнийг хэрхэн хийдэг вэ нэвтрүүлгээрээ өгүүлэх болно. Канадын хамгийн хойд талын Эдмонтоны олон улсын нисэх онгоцны буудал. Энд өвөл агарын хэм хасах 40 хэм хүртэл бууж болно. Цаг уурын ийм нөхцөлд энэ буудалд тусгай тоног төхөөрөмж өндөр мэрэгжлийн ажилчид хэрэгтэй юм. Ингээд энэ ажлыг яаж хийдэг вэ? Үүнийг хэрхэн хийдэг вэ? Өглөөний 8 цаг бид Эдмонтоны олон улсын нисэх онгоцны буудалд байна.